цахим дарамтаас хэрхэн өөрийгөө хамгаалах вэ? Social media нь улс төр, нийгмийн ажилд олон нийтэд харилцах харилцаанд хувьсгал авчирсан нь эргэлзээгүй. Facebook, Twitter-ыг зөв ашиглавал ямар ч орон зайд саадгүйгээр улс төрийн эзэн долонгүй хилцүүлгийг өрнүүлэх нөхцөлийг бүрдүүлдэг. Гэвч орон зайн саадгүй өөрийгөө нууцлах боломж нь зарим хүмүүст бусдтай зохисгүй харилцах, хувь хүнийг олноороо дайрч давшлах арга хэрэгсэл болдог. Мэдээж захин дарамт нь зөвхөн эмэгтэйчүүдэд чиглэдэггүй ч эмэгтэй улс төрчид эрэгтэй улс төрчдөөс илүү их дайралтанд өртдөг байна. 2017 оны судалгаагаар хүйсээс хамаарсан цахин дарамтад эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс 2 дахин илүү өртдөг гэжээ. Энэ байдал эмэгтэйчүүдийн мандалд нэмэгдэх тусам улам өсдөг байна. Эмэгтэй хууль тогтоогчид эрэгтэйчүүдээсээ 3 дахин илүү билгийн шинж, сэтэлтэй, үг хэлэмж бүхий сэтгэлгүүд авдаг байна. Цахим орчинд ч нүүр тулсан харилцаатай адилаар эмэгтэй улс төрчдийн хувийн шинжтэй мэдээлэлд хошууд үрэх байдал алга болоогүй бөгөөд шүүмжинч улс төрийн байр суурийг хөндхөөсөө илүү хүйсээр ялгарсан бэлгийн шинжтэй байсаар байна. Иймэрхүү дарамт халдлага нь гендерт суурилсан ялгарлал мөн бөгөөд хувь хүний сэтгэл зүй төдийгүй ажил мэргэжилд хортой эмэгтэйчүүдийн үзэл бодлоо илэрхийлэх улс төрт оролцох эрхийг зөрчиж байдаг. Цахим дарамттай тэмцэх талаарх зөвлөмж. Бууж өгөх бол сонголт биш. Таны улс төрийн үзэл бодол, хийж буй ажил хэрэг чинь үндсэнтэй нийгэмд хэрэгтэй зүйл мөн. Иймд хүйсээр ялгуурсан дарамт хандлагын эсрэг тэмцнэ гэсэн сэтгэл зүйн бэлтгэлтэй байж, сошиал орчны үр чадвараа нэмэгдүүлэх замаар нийгмийн соёлын өөрчлөлтөнд хувь нэмрээ оруулна. Цахим дарамтын эсрэг стратегтэй болох хэрэгтэй. Сонгогдсон төлөөлөгчийн хувьд сошиал медиа нь нийтийн хилцүүлгийн орчин мөн гэдгийг хүлээн зөвшөөрч, иргэдийн үзэл бодлон илэрхийлэх, мэдээлэл авах, төрийн үйл ажиллагаанд хяналт тавих эрхийг нь хүндэтгэх хэрэгтэй. Гэсэн хэдий ч элт хүйсээр ялгуурлан доромжилсан, дарамтлсан шинжтэй сэдэв, үг хэлэмжийг бусад нийгмийн орчинтой адилаар өөрийн цахим орон зайд зөвшөөрөхгүй байх эрхтэй бөгөөд үнийгээ тодорхой илэрхийлж болно. Зарим тохиолдолд үл тоох, өнгөрөх зөв байж мэдэх бол зарим тохиолдолд дарамтлагчдыг олон нийтэд илчлэн харуулж тохирох хариуг нь ил тод өгөх нь олонний дэмжлэгийг хүлээдэг. Цаашлаад ийм үйлдэлүүд давтагдахгүй байх нөхцөл болно. Ямар ч тохиолдолд цахим дарамтын шинжтэй пост, мессеж зэргийг баримтжуулах буюу дэлгэцийн зургаа авч хадгалах нь чухал. Сошиал орчинд өөрийнхөөрөө байж хүмүүстэй харилцаж таны үйл хэргийг бодитоор дэмжигчдийн хүрээлэл үүсгэх нь чухал. Аливаа сөрөг дайралтын үед сошиал медиад үүсгэсэн бодит дэмжигчид таныг хамгаалах хүч болдог. Хувийн мэдээлэл, тухайлбал хүүхэд, гэр бүлийн гишүүд, иргэний үнэмлэх, гэрийн хаягны мэдээлэл, зарим тохиолдолд хаана байгаа байшлаа нийтлэх хэсгээ бодож үзэж байх хэрэгтэй. Шаарлалтай тохиолдолд тухайн сошиал сувгийнхаа гондол гаргах зээсэнд хандаж болно. Энэ тохиолдолд зөв ангиллын дагуу гондол гаргах буюу репортлох нь чухал юм. Нийтлэг сошиал медиа сувгууд гишүүнчлэлтэй хүмбэр дагах дүрмтэй байдаг. Энэ дүрмийн дагуу бусдыг ялгуурсан дээрлэгэл, дарамт, үзэн ядсан доромжлол, хуй мэдээллийг илчлэх, сөрдүүлэх, насан туршигчдийн бэлгийн шинжтэй дүрсэл хэлэмж илгээх, хүнийг дөөрэн нэр дүрсийг нь ашиглах, хуурам мэхлэх, хүчирхийллийг илэрхийлэхийг хориглосон байдаг. Иймээс цахим орчныг аюулгүй байлгахын тулд хүмбэр ийм төрлийн мэдээллийн талаар арга хэмжээ авах хэрэгтэй. Гэхдээ сошиал медиад гондол гаргахын өмнө дараах алхмуудыг авч болно. Unfollow. Тухайн хүний мэдээллүүдийг дагахгүй, харахгүй болох. Unfriend. Найзаасаа хасах. Hide. Тухайн мэдээллийг нууцлах, хаах. Block. Энэ тохиолдолд харилцсан биенийхээ мэдээллийг огт олж харахгүй, хоорондоо харилцах боломжгүй болно. Хэрвээ та тухайн хүний үйлдэл нь гарцаагүй, сошиал орчны дүрмийг зөрчсөн гэж үзвэл report буюу гондол гаргаж болно. Facebook-ийн тодорхой постын баруун дээд хэсэгт байрлах 3 цэг, сэтгэгдлийн хажууд 3 цэг, хувь аккаунтын баруун дээд хэсэгт байгаа 3 цэг дээр дарж Find Support or Report Profile, Comment Post гэсэн хэсэгт дарна. Гарч ирсэн нүүрдэг цэснээс тохирох төрлийн дагуу мэдээлэх ёстой. Мессежний хувьд тухайн хүний нэрний ард байгаа Options цэс дээр дарж Something's Wrong хэсгийг дарахад гондол гаргах цэс гарч ирнэ. Page хаягийн эсвэл тодорхой группийн талаар гондол гаргах бол мөн адил дээд хэсэгт их 3 цэг байх товчийг дарж тохирох төрлийг сонгож гондол гаргана. Facebook жинхэнэ нэрээрээ аккаунт хөдлөхийг дэмжих бодлоготой бөгөөд энэ нь зарим талаар хуурамч аккаунтыг устгахад нэмэртэй байдаг.
Instagram-ийн хувьд мөн адил тодорхой зураг, видео ба аккаунтын талаар баруун дээд хэсэгт дэх босоо 3 цэгт дарж репорт хийснээс тухайн пост ба аккаунтын зөвчлийн тохирох төрлийн дагуу гомдол гаргана. Twitter-т адил зарчмаар гомдол гаргах бөгөөд тодорхой постыг баруун дээд сумнаас Report Tweet хувь аккаунтыг дээд хэсэгт дэх 3 цэгт дарж репорт хийснээс тохирох төрлийн зөвчлийг мэдээлнэ. Сошиал сүлгүүд нь таны гомдлыг тодорхой цагт хянаж үзээд үндэслэлтэй тохиолдолд тухайн пост ба аккаунтыг устгадаг бөгөөд хэн гомдол гаргасныг илчилдэг бай. Бусдын нэр төрсийг ашигласан хуурамч хаяг эсвэл дарамтлсан сүрдүүлсэн агуулгатай пост байнга ийм агуулгатай зүйлс нийтэлдэг хувь аккаунтын талаар аль болох олон хүн зөв гомдол гаргах нь ач холбогдолтой. Мөн цахим орчны дагагчдаасаа дэмжлэг хүсэж болно. Нөгөө талаар нийтлэг сошиал медиа сувгууд өгөө хошигнол ба шүүмжлэл үзэл бодлоо илэрхийлэх эрхийг хамгаалдаг. Тиймээс гомдлуудыг эдгээр агуулгад хамаарах эсхийг мөн хянаж үздэгэ гэдгийг анхаараарай. Цаашлаад цахим орчинд хэн нэгэн таныг дарамтлаж сүрдүүлсэн эсвэл гүтгсэн хуурамч мэдээллийг тарааж байгаа бол харьяаллын дагуу цагдаа эсвэл иргэний шүүхийн байгууллагад гомдол гаргах эрхтэй. Ийм тохиолдолд таныг хуульч өмгөөлөгчөөс мэрэгжлийн зөвлөгөө авахыг зөвлөж байна. Танд амжилт хүсье.